Энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр бясалгалын үед яаж ахиж гардаг талаар оюун ухааны ямар шинж чанарууд хөгжиж, тархи мөн хэрхэн хөгждөг талаар ярилцсан. Бясалгал хийж жинхнээсээ одоо хөгжихэд юу хийх талаар ярилцсанаа. Бясалгал гэдэг бол одоо 100% үр дүнгээ өгдөг дасгал юм. Хэн нэгэн хүнд үр дүнгээ өгөхгүй байх тохиолдол гэж байдаггүй. Яг 100% одоо үр дүнгээ өгдөг. Ихэнх хүн магадгүй одоо 100 хүн гэхэд 95 хүн нь бол бясалгал надад үйлчлэхгүй байна. Надад үр дүнгээ өгөхгүй байна гэж хэлдэг. Шалтгаан нэг л байдаг. Энэ нь бол мэдээж оюун ухааны одоо төвлөрөл байхгүйгаас болж байгаа юм. Ийм төвлөрөл байхгүй учраас ямар нэгэн онцлог чухал юм болохгүй байгаа юм шиг санагддаг. Гэвч маш одоо супер чухал, онцгой чухал юм одоо акцууд өөрт чинь гарсан байдаг. Тийм учраас хүмүүс төвлөрөл байхгүй учраас энэ акцаа тоодоггүй. За үүнийг би өнөөдөр тайлбарлая. За хоёр төрлийн бодол байдаг. Нэг нь болохоор юм хөвөрсөн ямар ч үр дүнгүй дэмий бодлоод байдаг. Бодоод л байдаг, бодоод л байдаг. Нэг бодол нөгөөгөөс дагаж хөвөрч гарч ирээд байдаг. Ингээд энэ бодлуудад сэтгэл санааны энерги ингээд дэмий зарцуулдаг. Тхий мөрөөдлүүд, айц, түгшүүр гэх мэтийн бодлууд энд орно. За жишээлх юм бол би одоо далах авъя гэж бодъё те. Далах авъя. Дэлгүүр орох хэрэгтэй юм байна. Өө нэр мөнгө байхгүй штэ. Тэгэхээр ATM-ээс мөнгө авах хэрэгтэй юм байна. За ATM ажиллахгүй байгаа бол банкнаас авна. За банкнд очихын тулд тэр чиглэлийн автобус сууна. Нэрээ автобусны тэр баазад нэрээ манай найз ажилладаг штэ. Найзтайгаа нэрээ ойр дуулзаагүй юм байна штэ. Нэрээ уцтаач юм байна, ярилцаач юм байна гэж бодно тий. Тэг ингээд нэг юм бодоход талхнаас эхлээд өчнөө ингээд бодол ургаад ингээд гарсан байгааг харж байна. За энэ бол дэмий хоосон бодол. Яагаад ийм төрлийн бодлууд дэмий бодлууд вэ гэхээр таны толгойд үүссэн бодол болгон бол хөдөлгөөн юм. Хөдөлгөөн гэдэг бол энерги. Тэгэхээр энергийг одоо зарцуулж яадаг. Ямар нэгэн бодол орж ирж байгаа бол та ямар одоо сэтгэл санааныхаа энергийг зарцуулсан байгаа гэсэн. Нэг бодол ороод ирлээ, хагас литр бензин зарцууллаа. Дахиад нэг бодол орж ирлээ, хагас литр гэх. Ингээ аажмаар би өөрийнхөө одоо сэтгэл санааныхаа эрч хүчийг бараад орой гэхэд бүр хамаг одоо эрч хүч маань ингээ шавхагдсан ийм сулбар болсон байдаг. Ингээд орой ямар нэгэн одоо зорилготой юм хийх чадваргүй болоод яг нэг юм хийх хэрэгтэй ботоод байхад зөвхөн одоо сандал креслэл дээр суугаад видео кино үзэхээс өөр одоо эрч хүч үлдээгүй байдаг тийм. За тэгэхээр хүн бүртээ энэ бүх ийм нөхцөл байдал одоо танил байгаа гэж бодож байна. Заримдаа одоо амралтын өдрүүдэд биеийн хүчний ямар ч ажил хийгээгүй, оюун ухааны ямар ч ажил хийгээгүй, дэлхийн эрнээсээ бүр одоо амар их ядарсан, зөндөх ажил хийсэн юм шиг ядрах ийм үе байдаг. За тэгэхээр энэ бол яг оюун ухааны одоо ийм тайван бус байдал юм. За үүнийг одоо йогд болохоор ийм согтуу сармагчин шиг эсвэл хортой аалзанд хатруулсан одоо сармагчин мэт зүйрлэдэг. За ингэж ямар нэгэн зорилгогүй бодсон хөвөрч байгаа бодлууд бол ихэвчлэн ийм сөрөг байх хандлагатай байдаг, муу бодлууд байх хандлагатай байдаг. Хэлэх юм бол хүн хитрхи тийм айх, түгших хандлагатай бол энэ хандлага нь бол одоо улам одоо өөрийг нь мэдэж ийм одоо негатив юм сөрөг байдалд оруулж өөрийг нь улам ингээд доош татаж байдаг. За ийм учраас залхуу оюун ухаан гэдэг бол зовлонгийн их уурхайч гэсэн утгатай үг байдаг шүү дээ. Тэгэхээр өнөөдөр одоо бясалгалын үеийн бодол гэж юу гэдэг талаар ярья. Бясалгалын үед бодол гэдэг бол бас л ингэж дэмий тэнсээр байдаг. Та бүхэн оюун ухаан энэ их дэмий бодлыг зогсоочно гэж бодож болохгүй. Яагад гэвэл оюун ухаан бол ийм дасгал сургал байхгүй учраас зогсоож чадахгүй. Жирийн ийм хөвөрсөн бодлууд бясалгалын үед хөвөрч байгаа бодлууд ямар ялгаатай вэ гэхээр бясалгалын үед бодож байгаа бодлуудад бас төв байдаг. За ийм төв зурчээ. За энэ бол энэ төвийг бол одоо бясалгалын одоо объект яг бясалгалаар төвлөрөх юм гэж бодъё. За тэр төвлөрөө бид нар мантрагаар хийнэ. За түрүүчийн хичээлээр мантра бид нар Баба нам Кевалам гэсэн мантра заасан байгаа. За ингээд нөгөө төсөөллөө ашигласан, тайван суусан. Тэ тэгээд мантрагаа байн байн давтлаа. Мантрагаа нэг удаа мантрагаа хэллээ, 2 3 удаа хэллээ. Мантрагаа давтаал байдаг, давтаал байдаг. Амчин мантра хэлээд байгаа ч гэсэн бодол чи өөр юм бодоо явж иж болно. За дахиад түрүүч нөгөө за талах нэрээ дууссан, дэлгүүр явах хэрэгтэй, мөнгө дууссан, ATM орох хэрэгтэй. За тий ATM эвдэрсэн. Нэрээ би чинь нэр дасгал хийж байгаа штэ. Гингүүтээ буцаад төв рүүгээ бодлоо авчирна. Тэгэхээр энэ үед миний нөгөө сэхээлэг байдал сэрж байгаа юм. Тэгээд би буцаж сэхээрээд бяцлаглалынхаа төвд очино. За ингээд мантрагаа дахиад давчээд чинь дахиад найзын төрсөн өдөр болно. Найзынхаа төрсөн өдөрт очиж торт хийн, тортонд сироп хийн, юу юу хийх үү гэдгээ бодно. За ингээд гоё юм жимсээр ингээд чимнэ гэж бодож өө нэр би бяцлал хийж байгаа шүү дээ. За хүлээж хүлээж би одоо нэг дээрэс нь интор тавьчих гэж хэлж магадгүй. За тэгээд тэрд очсон ухааныг буцаагаад нөгөө нэг төвдөө авчирна гэхэд сэтгэлийн одоо чин зориг хэрэгтэй. За ийм чин сэтгэл шин санааг байтай байснаар төв рүүгээ буцаж ирж чадна. Одоо турникэн дээр сунаж байгаатай адилхан тий 2-3 удаа өдөрт ингээд сунаагаад авах юм бол булчин чи хөгжинэ. Тэрэн шиг одоо өөрийнхөө оюун ухааныг одоо чухал гэж үзэж байгаа төвдөө авчрахын тулд яг ингээд турникэн дээр ингээд дасгал хийдэг шиг оюун ухаанаа чин зоригоо ингэж дасгалжуулах хэрэгтэй. Если вы увеличиваете вот эту, вы тренируете свою волевую способность медитации, за эта волевая способность, она также бясалгал хийх юм чин зоригоо ингэж дасгалжуулж чадах юм бол бидний өдөр тутмын амьдралд одоо бас нөлөөгөө үзүүлж эхэлнэ. Илүү тууштай болно. Йоги, они достигают своих целей. Ингэж чадсанаар одоо зорьсондоо хүрэх чадвар чинь нэмэгдэнэ. Хэдийгээр ингээд одоо замаас чинь одоо хүн дээрүүлэх анхаарлыг чинь сарниулах юм гарлаа ч гэсэн өөрийнхөө зорилгыг санаж байгаа хүн бол зорилгоо заавал биелүүлдэг. Ну и давайте вообще разберем саму концентрацию, что это такое. В концентрации За одоо ингээд төвлөрөл гэж юу юм бэ гэдгийг тайлбарлая. Чтобы повторять мантру, нужно вот несколько вещей. За төвлөрлийг бий болгоход бол мантрагаа одоо давтах хэрэгтэй. За энд бол нэгдүгээрт бол сэхээлэг байх хэрэгтэй гэсэн. За сэхээлэг байна гэдэг нь юу гэсэн юм гэхээр би яг энэ секундэд энэ момент би яг юу бодож байгаа вэ гэдгээ мэдчих гэсэн үг юм. Би одоо юу бодож байгаагаа одоо барьж мэдчихээн гэдэг бол өөрөө өөрийнхөө бодлыг хянаж чадна гэсэн үг. За би энэ сэхээлэг энэ сэргийг байдлаа алдаж чадах юм бол оюун ухаан биднийг өөр тийш нь аваад явчихна. Тэгээ энд оюун ухаанд хөдлөгдөх юм бол өөрийгөө хязгаарлаж чадахгүй. Хамгийн чухал юм бол энэ сэхээлэг байдал. Тэгэхээр сэхээлэг байдлыг бол бяцлаглаар хүн одоо дасгалжуулдаг. Тэгээ сэхээлэг байдал бол тэгэл анхаарал сонор соргог байна гэсэн үг. Өдөр тутмын амьдралд маань ч гэсэн хэрэгтэй. За өдөр тутмын амьдралдаа урд нь харж байгаагүй тэр юмаа одоо бид нэр анхаарч эхэлнэ. Бидний одоо ертөнц илүү өргөн уужим саруул болж эхэлдэг. За ийм гэхдээ одоо ийм бясалгал хийх чин зориг шин байхгүй бол мэдээж төвдөө босож ирч чадахгүй. Тийм учраас тийм өөртөө чин зориг шин санааг бол хөгжүүлэх хэрэгтэй. За тэгэхээр эсхэлэг байдал бас нэг чухал зүйл бол ийм зоригтой байх хэрэгтэй. За би ингэнэ гэж өөртөө хэлнэ. Би энэ мантраг хэлнэ. Би энэ мантрад нэвтэрч чадна гэсэн ийм Итгэл үнэмшил хүнд хэрэгтэй. За ийм итгэл үнэмшлээс бол бас ийм сэхэлэг байдал бол үүсдэг. Би мантрагаа давтна. За ингээд мантрагаа давтчихснаа төвөөсөө холдчих юм бол сэхэлэг байдал алга болчихно. За тэгээд сэхэлэг байдал руу намайг юу буцааж авчрах вэ гэх юм бол бидний энэ чин зориг те энэ зорилго биднийг буцааж авчирч байгаа. Хичнээн одоо зорилгодоо одоо үнэнч байх тусам буцаад энэ нөгөө өөрийнхөө тавьсан зорилгодоо энэ төвдөө буцаж ирэх зам чинь богинохон байх болно. За магадгүй ингээд цараар ингээд бясалгал хийсний дараа ингээд төвдөө буцаж ирэх зам чинь ингээд улам ингээд богинохон болоод тий. Жогоо холдоод явгууд нь өө би бясалгаж байгаа шүү дээ гээл буцаад ирнэ. Тэгэхээр хичнээн одоо зорилго чинь хатуу чанга байх тусам үнэж зорилгодоо үнэж байх тусам энэ одоо цэцэгний энэ одоо төвдтэй одоо буцаж ирэхтэй буцаж ирэх зам чинь богинохон байх болно. За бясалгалын үеэр бол мэдээж одоо бүх оюун ухаан зогсож гэсэн үг бол биш. Одоо энэ микро хөдөлгөөнүүд бол явагдаж байгаа. За 1 2 3 4 олон төрлийн одоо бодлууд байж лээ. А гэхдээ энэ бодлуудыг бодлуудад сүүлдээ ингээд анхаарал чинь сарнихаа болоод ийм жижигхэн одоо бажин гарам цэцэг байлаа гэж бодоход энэ бажин гармын цэцгийнхээ энэ төвдөө анхаарлаа одоо хадгалж сурна. За ингээд төвлөрч сурснаар одоо сэтгэл санааны энэ энерги бол хадгалж сурна. Энэ энерги дэмий юм зарцуулагдахгүй хадгалагдаж ингээд сурах юм бол хүнд ийм сэтгэл татам ийм гоё байдал бий болдог. Тэр гоё сэтгэл татам байдлаа ингэж нөгөө эргэн тойрныхоо хүмүүст хүрээлэл цацаж эхэлдэг. Бас гоё нөлөөлөл үзүүлж эхэлдэг. Ихэнх хүмүүс бясалгал гэдэг бол ийм транст орох гэж боддог. Эсвэл бүр ингээ хөөрөөд орчлонгоос тасрах гэж боддог. Миний хувьд ч гэсэн энэ санаа бол гоё санагддаг. Би ингэж хөөрч үзэх юмсан гэж боддог. Гэхдээ бясалгал бол энэ нь гол биш. Гол нь бол одоо төвлөрлийг мэдрэх хэрэгтэй. Би бясалгал хийж байгаа гэдгийг өөртөө сануулах. Хамгийн одоо бясалгалын хамгийн гол зорилго бол өөрийнхөө одоо зорилгыг одоо зорилгодоо үнэнч байх. Булчингийнхаа одоо өөрийн тархиныхаа оюун ухааныхаа булчинг одоо хөгжүүлэх юм. Би уул нь дасгалж байгаа хиймээр байсан л да. Гэхдээ дасгалаа хийж чадсангүй. 200 кг-ыг өргөсөж чадсангүй гэж хэлэхдээ адилхан бууж гисэнтэй адилхан. Чи тэгтээ гантел өрсөн өөрөксөн. Яг булчин чи ядарсан ядарсан. Тэгвэл чи тэгээд булчингаа ажилуулсан л юм шүү дээ. Тэгвэл дасгал чинь чамд өр нөлөг өгдөөсөн л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр өөрийнхөө оюун ухаантай ажиллаа суугаад төвлөрөл дээр ажилласан л бол чи одоо үр нөлөөг нь авч эхэлж байгаа гэсэн үг. Магадгүй шууд үр дүндээ хүрч болохгүй. Гэхдээ ингээд сууж байгаа нь бол үйл явц нь илүү чухал юм. 80, 90 гэж 100% амлаж чадах нь юу гэх юм бол өөрийнхөө одоо энэ чин зоригийг хөгжүүл, зорилгодоо үнэнч байж чадах юм бол тий үйл явц нь чамайг улам сайжруулсаар байгаад өдөр тутмын энэ одоо бясалгалынхаа практикаар оюун ухаан чинь улам саруулсаж, оюун ухаан чинь сайжирч, ой тогтоолт чинь найзарч сайжирна. За мөн зөн совин сайжирна. Зөн совин гэдэг бол бидний оюун ухааны хамгийн доод давхаргуудад байдаг. За энэ сэхэлэг байдал ч гэсэн бас оюун ухааны хамгийн доод талд одоо байдаг. За тэгэхээр энэ сэхэлэг байдлыг гаргаж ирэх энэ дасгалжуулалт нь болохоор бидний зөн совин ч гэсэн хамт давхар хөгжүүлж байдаг. За тэгэхээр энэ дасгал бол гайгүй зүгээр суугаал энэ цэцэгний гол төвд одоо тэмүүлж байгаа юм шиг зөвхөн бодол санаагаа энэ төвдөө л хадгалаад бий чадах хэрэгтэй. Хамгийн гол ид шид гайхамшигтай юм бол одоо энэ төвлөрч чадах юм явдал юм. Тэгэхээр бясалгал гэдэг бол ингээл хүртээд л одоо хөөрч болох тийм юм бол биш. Бясалгал гэдэг бол суугаад хөөрчж байгаа биш. Хамгийн гол нь чи одоо өөрөө өөртөө ажиллаад тий хэдийгээр чи ингэж гоё хөөрсөн мэдрэмжийг авахгүй ч гэсэн чи илүү хүчтэй, илүү ариун болж чадж байгаа. Бясалгал гэдэг бол энэ бол үйл явц, процесс юм. Тэгээ чамайг өдөр болгон одоо сайжруулж байгаа үйл явдал юм. Тэгэхээр энийг бол шууд юм үр дүнд л анхаарах хэрэггүй юм аа. За ингээд та бүхэнд нэгэн даалгавар өгье. Тэгэхээр та бүхэн бол энэ цэцэгний энэ дэлбээг нь аль болох одоо жижигрүүлж багасгахыг хичээгээрэй. Бясалгалаа байнга давтан хийж, мантрагаа давтаж, мантраныхаа дуу авианд уусч, мантрагийн энэ хэлж байгаа санаанд уусан орохыг хичээгээрэй. Тэгээ бясалгал хийхийн баяр баясгалан мэдрэхийг хичээгээрэй. За ингээд анхаарал чинь гийгүүл царинаад алга болчихвол өө алга болчихлоо би хийж чадахгүй юм байна гэж хэрэггүй. Өөрөө өөрийгөө чадсангүй би чадахгүй юм байна энэ төр гэж хэлэхгүй. Өөр тийшээ хазаараа алдаад алдраа явангууд нь буцааж барьж ирээд үргэлжлүүлэн бясалгаа хийгээрэй. Гол нь өдөр тутмынхаа амьдрал зөвхөн энэ одоогийн мөчтөө одоо төвлөрөн бясалгалаа хийж тэ 100% энэ амьдралыг мэдэрч оюун ухаан чинь одоо өөр тийшээ гүйж эмх замбараагүй бодолд автахгүй үгээр одоо илүү гоё одоо баяр баясгалантай юм одоогийнхоо энэ үед буцаж ирээрэй. За ингээд энэ видеог үзсэнд баярлалаа. Энэ видео бол одоо уроки медитаци буюу одоо бясалгалын хичээлүүд гэсэн бидний төслийн нэг хэсэг байгаа юм. За бид энэ төслийг яагаад хийж байгаа гэх юм бол йогийг бид нар илүү одоо системтэй сураасай гэж бодоод одоо ийм онлайн одоо нөөц сурах материалуудыг бэлдэж байгаа юм. Тэгээ та бүхэн бидэнд бидний энэ хичээлийг захиалан үзэж биднээс одоо асуух зүйлээ асуугаарай. Тэгээд хичээл заасан байгаа, даалгавар өгсөн байгаа. Тэгээд йога гэдэг бол хамгийн гол нь бол одоо 11% одоо онол 99% практик байдаг. Тийм учраас маш их практик хэрэгтэй шүү. За интернетээр ингэж олон хүнийг сургаж болно гэдэгтээ би итгэлтэй байгаагүй. Харин маш олон хүн ингэж сурч байгаад би маш их баярдаг. Тэгэхээр ингээд системтэйгээр сайн суралцъя гэх юм бол энэ одоо сувгийг захиалан үзээрэй. Намаскар.